Сайн байцгаана үзэгчдээ, шууд телевизийн сэтгэлээ онгойтол ашгирцгаа нэвтрүүлгийн шинэ удаагийн дугаар эхэлж байна. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маань ёо чи яасан яа? Би нэвтрүүлгээ эхлэх гэдэг шүү дээ. Чи гарч хуцаа ингэ. Яагаад би хөтлөж болдгоо? Чи дандаа хөтлөдөг юм сте. Би хөтлмөр бай. Чи харин ч хүмүүсийг хашгируулад байгаа чи. Чи өөрөө тархиа ажилуулж бодож жолоод өөрөө нэвтрүүлгээ хөтлөлдөө. Гарч хуцаа дүүд хурдл. Зовчлараа үзэгчтэй. Ингээд нэвтрүүлгийн хүлээ авч үтцгээе. Хэн бэ? За, наашра бүгдээрээ наашра. Бүгдээрээ наашра. Манайхан ихийл та. За, сайн байна. За, сайн байна. Хэн бэ? 361 дөрвөлгийн оюутан гандлах. Гандлага? За. Гандлах хичээл тажгөө бүгдэн сайхан. Сайхан. За. Юу гэж хэлмээр байна? Би түрүү хэлсэнтэй үзэл бодлын эндэрч маш чөлөөтэйгээр үзэл бодлоо илэрхийлж болно. Нийгэмдээ хэрэгтэй туслах зүйл хэлүү зүгээр байна. Яагаад гэвэл бид нар Монголыг ирээдүйд авч явах залуу хүмүүс тийм ээ. За, тэгэхээр юу гэж хэлмээр байна? За, манай ангийн хүүхд надаа өрөө өгөх байгаа. За, тэгээд би тэр хүнд хандаж надаа өрөө өгөөч гэж зорилмаар байна. Мөнгө хэд нэр гээд 10,000. Бас баггүй мөнгө шүү 10,000 тийм ээ стай тий. За бүгдээрээ ингээд хэлж байгаа хүмүүсээ сайхан дэмжиж өгчихөө дахиад хэлж байла. 1 2 3 1 надаа мөнгө өгөөч. За дараагийн үйдэг үрч. А их үт юу? Их үт. За сайн байна уу? За сайн байна. Ягаад зэлцсэн бэ? Төрөний хэрэг л. За гантлах. Гантлах. Ягаад? 2000 нөхцөл байгаа шүү. Тийм үү? Яваа. Үлдсэн 8000 өгнө. Өгөөстэй. Үртэстэй. Эндээс болоод тэгтээ бас дотроо ингээд бас чаналаад ингээд найзтай бас 8000 төгрөгийг би өшөөхөө өгчих юмсан гэж бодоод явдсан юм шигтэй үгүй юу? Яаж вэ? Тэгээд ингэж гоё 70,000 ингэж бас би биндээ сэтгэлээ нээж явах хэрэгтэй тийм ээ. Тэгэхгүй бол дотроо бодож явж байгаа хоёр муудалцах юм уу? Яаж үгүй тийм ээ? Тэгэхгүй. Эх хүн бол зоригтой хэлсэн цагаан таа гэсэн. Аюутнуудынхаа төлөө. Ашиглая. Ашиглая. Яг 23 и нэр мэрийг хэлж болно. За. Захирлаа орилцгоо. Хин гэж байна. За би орилээ хэлж. За 123 и захирлаа оюутнуудынхаа төлөө айцгаая. За баяр. За энэ дэг юм хураал байна да бүр чихэлдээ гарч чадхаа байлаа яг үнэ. Яг 23 и ойднуудаа үнэхээр шудраг байцгаая. Сургуулийн хайрч их орно хайрли. Манай сургуулийн ойднуудаа хогоо хогийн савнд хийцгээе. Замын хөдөлгөөнд орж байгаа амтан болох бүгдээрээ замын хөдөлгөөнд соёлтой оролцгоё. Залууч уу. За. Хүүхдүүдийн төлөө яа гэх юм. Тэгээ амар тийм гоё хүн байдаг шүү дээ. Одоо юу гэдэм бэ? Та нар одоо өөрсдөө гоё ингэж үлгэдэл дүүрээд авдаг тийм байна. Маш их үлгэр дүүрээлээ. Зөндөө бас амар тийм. Бидтрийн төлөө жишээлбэл одоо сэтгэлээсээ байдаг. За 1 2 3 и ган дүүрээшөө энэ хайртай шүү. Нийт оюутнуудаа өөрөө өөртгийн төлөө хөдөлмөрлөгөөё. Чиний амьдрал шүү дээ тийм ээ. За. Зааш өөрөө ч хөөвд. 1 2 3 э. Залуучуудаа чөлөө цагаа зүв болсон өнгөрөөцгөө. За гоё. Зааш нэ. Миний хувьд одоо хавар болж ийнэ гадаа дулаан орж ийнэ. Би хүмүүс хайрцагт дурцгаа гэж. Одоо хайртай хүн байл хилцгээ. За чамд өөр ч одоо чи найз залуутай юу? Үгүй. За тэгвэл нэг залуу таалагдж байгаа юу? За тэр залуудаа тэгвэл хайртай шүү. Нэрийг хэлж болно. Нэрийг хэлж болно. Яадгийг бэ? Чи зүгээр шүү дээ. Зин шүү дээ. За тэгвэл нэрийг хэлэх нь хаашаа тийм ээ? Окей. Чи би чам руу ойлгуулах гээд ингэж хайрын харцаар харддаг, харцыг чулууддаг шүү.
чи тэрийг аваач чи тэр залуу мөнөө чи мэдрэмжтэй байгаа ч гэж хэлж байна шүү дээ. 1 2 3 э хосууд та агуу хайрыг хүсье. Ганцхан хүмүүс бас захиач тэр үстэй. Ганцхан хүмүүс дэлгэд тэгээд удаан яаж ганцаар явах тийм. Синглүүдээ дабл дабл гэж хэлчихлээ тэгээд. Сингл хүмүүсийн хоорондоо нийлцгээ. За амжилт хүсье та нартай. За баярлалаа. Уанцны ахас уушгах. Уанцны ахчин бас амьдрах гэж яаж байгаа шүү дээ. Хоёр одоо хитэн дөрвийн үртэй юу? 20 гарсан. 20 мөр гараад. Нийлээд дундаа нөө. Дундаа 20. Итээр дундаа 20 гэж байгаа юм чинь нэг 30 идэв үгч. Ингээд явж байгаа дээ яана. 203. Тэгэд нэг үг хэлээ те. Бас хүний үгсгийн 21 үгч нь штэ. Мөнгө өгцгөөгөө чи. За. Тэрийг авсан уу та нар тэр мөнгө? Аваа байгаа. Авсан уу? Аваа байгаа. Яг хураат юм уу гэж байна. Хураач аваад гуанцны ахта мөнгө өгдөг гэж. За тэрийг хашгираад үлчээ. 1 2 3 э гуанцны аха уучлаарай. Бас бас нэг юм дашрын гэдэгт бас найз гисэн ч гэсэн те. Цамцаа уяа найз нь. Найз цамцаа. Кэтэр уяа кэтэр уяа. Тэгээ битээрээс. За тэрийг сайхан юу яа илчээдгүй. Асуулаад илчээ. Эхлээд чи илч. Дараа чи илчдэг. За 1 2 3 э цамцаа уяа найз нь цамцаа өгсөн яг үнэн. Кэтэр уяа өмдөө уяа. Юмээсээ та ирчээрээс хуцаа ингэ солио солио илчих гэж. Нэг газар амьддаггүй уу хамт. Тий хамт байдаг. Тэгээ тэгэхэр дэгдэг байх те. Хүмүүс бас гой харагддаг. Дотор уцсыг нь солихгүй үстэ арайч солих байх те. Аа бас солихгүй дээ солих. Тэний нас дэрэг байсан. Аа таа. За ингээд бүгдээрээ хамгийн сүүлийн хэлхий те. Өргөө байцгаая гэж хэлсэн. Өргөө байцгаая. 1 2 3 э өргөө байцгаая. За. Өөртөө эцэлтэй байцгаая. За. За тэгээд 1 2 3 э өөртөө эцэлтэй байцгаая. Сонхны цаар гэж хэлэх гээд байгаа. За. Өөртөө эцэлтэй байя. 1 2 3 э сонхны цаар Манай Монголын маань залуучууд 21-р зуунд их бүрхэг байна. За бүрхэг нь бүрхэг, гэгээлг нь гэгээлг байгаа. За бүрхэг хүмүүс зориулж хэлж байгаа тийм ээ. За 1 2 3 ин шууд хашгираад явт. Залуучуудаа бити бүрхэг байгаа ч ээ. Монголынхаа ирээдүйд чадлтай, мэдлэгтэй, авьяастай хоёр төгөө төгсгөөе. За юу хэлмээр вэ? Эхлэх үү? Йоо болно болно. Ерөөс чөлөөтэй шүү дээ. Оо энэ ингээд найз найзгаа явж гэсэн иргэнөөл төрөвчд байгаа аваавч юм аа. Иргэнөөл төрөвчд байгаа аваавч. Оюутнууд шалгуулчихлаа. Би одоо ингээд тэрийг бүгд хашгирах болчихлоо. Хашгирахгүй юм яагаад? Яагаад? Дотор дотор одоо хаалаа маалаа бас мэдчихлээ. Одоо ингээд. Тэгээ. Тэр ингээд орилчод хаалаа гайх байх юм шиг. Миний иргэнөөл гэдэг орилчод ойлаад. Иргэнөөл өрөвлөх аваавч байгаа заяа. За. Оюутнууд шалгуулчихсан. Эдээрээс утсын маань аваавчлаа би одоо яах юм бэ гэж. Би нэг эхлээд хамгийн түрүүнд шүлэг юм шиг гэж бодлоо л да. За. Хашгирж уншин шлэ тэгвэл. Хашгирдаг юм бэ? Харвахын ат сүйсэн юм хат чич төрөөгүй бич мэдлээгүй байж мэднэ. Хүний чанар бидэнтэй танилцаагүй цаг газар дээр ганцхан ад байсан ч байж мэднэ. Тэр од миний сэтгэл төвчээрийг минь чадгадаг амьдрч байж мэднэ. За тэгэхээр саних саний сүлэгч бас их төгөл подкаст гэж хэлж байна шүү дээ. Бас гоё хөржээ тий. За эннийхээ дагуу дахиад өшөөнө гэж байгаа зүйл яриул яаж вэ? Аюултуудтай хандаж ирэх бүгдээрээ хүн шиг хүн байцгаая. Тэгээ бүгдээрээ Монгол улсын урлагийн төлөө хизээд бидсэн байхсан. Бүгдээрээ чөлөөтэй байцгаая. Чөлөөтэй сэтгэлцгээе. Бүгдээрээ аюулт насандаа хөдөлмөрлөцгөө гэж хэлий. За за. Хай за. За сүүгийн бол бас сенсацтай хүн шиг байна да. Сенсацтай сенсац. Одоо бол энэ сенсацтай гэж байна. За бүгдээрээ сенсац. За сенсацтай байна. За энэ дээр энэ цаг зогсож байна. За. За юу гэж хэлмээр вэ? Өөхөвдөө одоо энэ бас энэ байхгүй өдрөлтөө бас нэг юм гомдож өгдөө. Хаврын үлрлээ. Битэн шуурач ээ. Үлдсэн доктуудын юугхан хийсэд би тонгоогод байна. Бас хитүүлтэй. Тэр харцыг хааш нь хийх вэ гэж байгаа юм. Харин тэр харц. Гэхдээ хүн юм аа нуухгүй бол би нүдээ юу гэж нуух юм бэ? Онгорч ирсэн бас харнаа. Гэхдээ энд эн чинь болохоор одоо
охтуудаа хитрхи богнохын бити өмсөөч гэж хэлээд байгаа юм байна. Гэтэ миний хувьд болохоор ийм ховц өмсөх чи илүү гой санагдаад улаарч байна. Гой үзэглэн гээр тий тэр сайхан. За тийм байж бол гайхуулж шүү. Хамгийн гол нь яа сайхнаар гайхуулж шүү дээ. Яа. Оо сайхнаар гайхуулах чинь хамгийн эмхтэй хүний хамгийн гой зүйл тийм үү? Оо манайхан гоо сайхан зөвхөн эндээ байдгүй шүү дээ. Яагаад вэ? Өвлжөнгөө ингэж ийм нэг цуцаа хуцтай ингэж одоо явж ясна. Би өстө гой харагдмаар ах ингэж бодож бодож байгаа л өөрхий тийм уцаа өмсөж байгаа шүү дээ. Тийм үү? Гэхдээ тэгэхээр ийм байна л та. За байж болохгүйгээр бодохгүйгээр байж болохгүй юм. Гэхдээ хамгийн гол нь тийм ээ. Ингэж явлаа гэд ашиг нь юу байна л гэж хэлэв. Хамгийн гол хар шуурган ч шүү дээ. Тийм шүү дээ. Би тэгвэл чиний хэлэх гээд байгаа санаа гэж ойлгохдоо зарим нэг огтлол хэлж байгаа юм байна тийм үү? Подтекст хэлээд байгаа юм байна. Гэтэ үзэгч гэсэн бас энийг ойлгосон байна тийм үү? Тэгэхээр зарим нэг огтудаа тийм ээ? Жорнтай байцгаа гэж хэлэх гээд байгаа юм байна тийм үү? За тэрийг л хэлчихье. 1 2 3 И зарим нэг огтудаа ингээд журамтай байцгаа өмд өмсшөө гэж. Зарим шүү. За баярлалаа. За баярлалаа. Тэгтээ за гой зүйл хэлсэн. Тэгтээ би болохоор энэ дээр бас зарим нь шүү гэж хэлмээр байна. Зарим нь үнэхээр гой хувцсыг гой тохируулж өмсөөд гой харагдаж байгаа охтод байдаг. Тэд та нар гой шүү заяа. За. Асаа мэн. Эндээс авах гээд байхад би өрөхгүй байгаад байсан. Миний төм бүр уучлаарай. За хин бэ. За энэ дээр шаардлага тавьчих тийм ээ. Сайн энэ. За баярлалаа миний эндрийг уучсан. За. За тэгэд одоо нийгэмдээ ч юм уу одоо ихэ заав нийгэмдээ ч байх шаардлагагүй дээ. Зөвхөн өөртөө тохиолдж байгаа ямар нэгэн тиймэрхүү асуултуудыг ингээл гаргаж ичих хэрэгтэй юм л да. Ашиграл. Айгүй олон асуултууд байна л да. Олон гэдэг мөртлөө хүмүүс яг ярих гээд ирэхээр бас цөөхөн юм шиг. Энд дээр тулгалт юм шиг байгаа юм л да. Яг олон асуудал байна гэдэг юм бол ингээд гэдэг. Өөрөө л байх. Аяг ингэж хэлдэг байхгүй юу? Яг зүгээр амьдрал ахуй дээр таарлаг тийм зүйлс ч гэж өөрөө. Яг л тэр болгоныг цэгцэлжээж энэ болон базар гэх юм уу? Тэгэхээр жижиг сайжиг асуудлуудыг л хэлээ л дээ, тийм ээ? Тэхө. Одоо саяхан тохиолдсон санаанд орж ирсэн. За. Тэгэхээр том хүн бол жижиг хүнтэй харьцдаг юм аа. Тэгэхээр ядарсан оюутнуудын хармайг сууж байгаа бол чи өөрийгөө хамгийн дорд хулгай шиж бодох хэрэгтэй тий. Хулгай шиний тухай хэлээд байна тий. Тий хулгай шиж. Шүү хашгирээ. Хармааны хулгайштай та нар том бишээ. Харин төрийн мөнгөийг эцэс тэдний мөнгөийг хулгайлж байгаа бол томоо. Гэхдээ би хулгайлаагүй шүү. За ингэ хэлмээр ээ. За баярлалаа. Тий хулгайч нар бол айгуу муухай хүмүүстэй мэдээч тийм ээ. Үний юмыг хэлэхгүйгээр нууцаар тэгж ингэж аваад байдаг бас өөдөг л тийм. За дараагийн үйтийг үржээ. Аа тэгээд нэг найзын тухай. Манай найз 9 сард үнэ сургууль орж ирсэн гэж найзлсан юм л та. За. Тэгээд нэг сарын дараа нэг миний нэг өрөөсөн гутлыг авчихсан. Тэгээд явцсан уу? Тэгээд сургуулаасаа гарцсан уу? Өрөөсөн гутал яасан үн цэнтэй юм бэ те? Чиний гутал айгүй үнэтэй гутал байж та. Аамир үнэтэй гутал байж. Аамир. За за тэргээ тэгвэл тэр нэрийг хэлж байгаа хэлчихээ л дээ. Яа тэгээ. Хэлвэл хэлсэн шиг л хэлчихсэн шүү дээ. Нэг 23 И. За. Тэгээ миний өрөөсөн гутлыг авчирсан найз минь миний гутлыг авчирч өгөөч ээ гэж хэлдэг. Нэрийг хэлээч. Ганс өх. За тэгвэл ингэ. Ганс өхөө миний гутлыг авчирч өгөөч. Тэр аамир үнэтэй гутал юм байна. Бүхэл бүтэн сургуулийн төлбөр өшөө юу байдгийг найз нөхрийн сэтгэл тийм үү? Тэрийгээ сайхан хэлээ. Нэг 2-ын 3 И. Ганс өхөө миний авчирсан өрөөсөн гутлыг авчирч өгөөч. Гутлыг л худалдаж авч чадна. Найз нөхдийн сэтгэлийг худалдаж авч чадахгүй. Чи бол гутлаа авчихсан байна. Миний нэ зөрөөсөн гуталтаа яаж авч байгаа юм бэ? Хаан юм наа? Хаан зовж юм наа? Тийм үү? За. Тэгэл үнтэй өрөөсөн гутал байна да. За. За та нар юу гэж хэлэхээр тавч гарч ирэв? За тэгээд эрчүүдтэй хамт нэг үг хэлмээр байна. Тэгээд ингээд яг одоо зогсоо ярилцлага авч байгаа ах байна. Оператор ах нар байна. Энд зогсож байгаа ангийн болон сургуулийн хөвгүүд байна ингээд. Эрчүүдээ ахдуулаа хайрлаач. Гэж хэлмээр байна. За бас нэг 2-ын 3 И. Нэг 2-ын 3 И. Их засаг их сургууль
сургуулийн тайз бидний үргэлжийн сургуулийн